Би бол аз жаргалтай эмэгтэй. Гэр бүлийнхээ өмнө хариуцлага хүлээсэн завгүй эх хүн. Ажлын цаг тармагц миний үндсэн ажил эхэлдэг. Их хотын түгжрэлд сандран явна. Бяцхан үрсээ сургуулиас нь авна. Гэрийнхээ хүнсийг цуглуулна. Гэртээ ирмэгцээ хайртай хүмүүсийнхээ хоолыг хийнэ. Дүрсгүйхэн үрсийнхээ тоглоомыг хурааж гэрээ цэвэрлэнэ. Миний нөхөр гэж завгүй хүн бий. Хань маань ажлаа ярьсаар л гэртээ ирдэг дээ. Харин би энхрийн үрсийнхээ хичээлийг давтуулж гэрийн даалгаврыг хийлгэнэ. Тун удахгүй энхрийн хайрт үрсийн минь хамгийн дуртай хүн бүрийн хүсэн хүлээдэг шинэ жил болох гэж байна. Шинэ бүхний эхлэл болсон яг тэр мөчид би хүссэн гоёлын даашинзаа өмсөх болно. Энэ бүх ажлын хажуугаар дасгал хөдөлгөөн хийж фитнест явах цаг байдаггүй. Гэхдээ надад нэг нууц бий. Миний гойлог биеийн нууц гоолингоо тураах цай.